нэрийг хийж ингээд хамгийн сүүлийн том арга хэмжээ болсон. Анхны шинэ Монголыг бий болгоход анхлан санаачилж тэр үед хүчин зүтгэжсэн энэ хүнийхээ 130 жилийн ой зориулж их соён гэрлэгч Жамсгарны Цэвэн гэж энэ сайхан номыг энэ 20 гаруй эрдэмтэн судлаачдын бүтээл сулгааны материал лиг эмгтгэн гаргаж тэднэр гэдгээр хүмүүсийн нэгтгэхэд тэгтээ энд болохоро анхлан эмгтгэжсэн хүмүүс би. Тэгээд бид нар бас яг энэ дээр нь хөрөнгө санхүүгийн дэмжлэг үзүүлэх компани зүгээс гээд тэгээд энэ хүндээ бас хүндэтгэл үзүүлэх 130 жилийн аяг нь бас чадлагаа бид нар ч гэсэн бас нэг оролцох хэрэгтэй гэдэг үүднээс энэ хүнийхээ бүтээлийг бас нэг уран сайхны хэлбэртэйгээр сайхан бүтээл ном болгож гаргая гэсэн гээд тэдгээр хүмүүсийн эрдэмтэн судлаачдын бүтээлийг бид тэр ингээд нэгтгэж эмтгээд ингээд нэг юм сайхан ном гаргасан. 2012 онд алтарнаад маань читэд болно. Тэгээд энд болохоор бас залуучуудын зүгээс зохион байгуулах ажилд нь оролцох, бас эндээ бас бид нэр зохион байгуулалттай бүрдэхүүнтэй бүрдэхүүн яаж оролцох вэ, тэр талынхаа бас шинэлэг байдлаар оролцох, тэр талынхаа юмнуудыг одоо ингээд залуучуудтайгаа ярилцаад хувц загварын чиглэл төр ингээд залуучуудтайгаа ярилцаад тэгээд тэр дуу хөгжим ямар байдлаар оролцох, тэр уран бүтээлчд студийн зал студийн тэр ажилуулдаг ах нартайгаа ч гэсэн ярилцаад ийм байвал ийм байдлаар тэгээд киноч гэдэг нь уран бүтээл хийж байгаа тэр хүмүүстэйгээ ч гэсэн энэ талаар ингэж оролцъё тэгэрч оролцъё санаа оноогоо ярилцаад ингээд яг уу энэ Улаанбаатартайгаа нөхцөлтэйгөө ярилцаад төрсж байгаа. Нэр минь, зүрх минь, шүлэг минь нэг л эрэхгүй татагтаад байна л минь дамраа бурайд зон химэн дорны их яруу найрагч Чонмин бурайд зон олондоо зориулан бичсэн шүлгийн 3 мөртөөр энэ удаагийн дугаараа жаргаж байна. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.